утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио ая дууны бэлэг үргэлжилж байна. Яг л энэ цагт бид Дорногов аймаг замын үдсэн манд суугаа Жавцсан багамтай холбогдно. Хамаа уу? Байна. Аа самэн уу? Жавцсан багам уу? Тийм бай. За танд өдрийн мэнд хүргэе. Ажлын тавтай өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо сайхан. За яг одоо би нийслэл Улаанбаатар хот утастай мэдчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай шууд холбогдож байна. Аа за. Тэгэхээр өнөөдөр хорвоод мэдлсэн баярт өдрөн дохиож байгаа. Дорногов аймгийн замын үдсэнд суугаа хамгаас эрхэмсэг үзэгслэн гоо хайртай найз Жавцсан багамдаа дэлгэр сайхан Монголын хон цэцэн хатдын үргэлжлэл болж хүний энхэн орчлонд мэдлсэн баярт өдрийн мэндийг хүндэтгэн хүргээд мөн ээж улсын гэрэлт өдрийн мэндийг мөн чамдаа хүндэтгэн хүргэе. Мөн өнөөдөр төрсөн өдрийнх нь баяр нь тохиож байгаа. Хайртай хөөрхөн үрдэн хорвоод мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүргэе. Аз жаргал баяр хөөрөөр жигүүр хийж амьдралын цаг мөч хамгийн сайхан үерхлийн түүхийг хамтдаа бүтээж яваа. Хонгор найздаа хязгааргүй хайртай юм шүү. Оюутан ахуй насны минь хамгийн том дэмжлэг, хамгийн том урам зориг, хамгийн гайхамшигтай түүхийг хамтдаа бүтээсэн хонгорхон найздаа маш их хайртай юм шүү гэд оюутан ангийн найзууд болох буян жаргал, үйлс билэг, мөнх наран нараас нь танд төрсөн өдрийн бэлэг болгон ая дууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдож байна. Аа за. За тэгээд эрхэмсэг найзуудынхан зүгээс зориулж буй хүндэтгэлийн аялгау маань танд зориулагдаж дуучин уран заяа сайн байна уу? Миний найз хэмээх уран бүтээлээр хүрэх бол харин хоёр дахь дууг нь таны хамгийн их таалан сонсох дуртай дууг дамжуулаад өгөөрэй гэсэн байна. Ямар дуу сонсох вэ та? Ба тоо. Ямар дуу? Эцэг бүүнд дуу. За залуу дуучин дуулмын дууснаар ээжийн бүүвэн дуу юм байна те. За. За болов яг ингээд та утсаа барьж угаад хайртай найзуудынхаа ерөөлшин гэсэн хайрын аялгау хүлэн аван сонсноо. Чи тэнха малсангэт онсын үлгэс миний юу болох юм бэ олзагүй даач чүнтэй одлада атхан дараагүй онсын онжилүү хөрих болгомж чадаагүй цагийн Гаврын холд бүртээх чиний зураг
Дэлгэр сэтгэлтэй хайртай бурхтийн дэлхий дээр тавсан хамгийн нандин аз жаргал. Амьдралынхын баяр хөөр гэрэлгэгээ болж ариун цагаан сүү хамлан амьдралын хамгийн тансаг аялгаанд бүйлэгдэж нартад ирсэн инхри хонгор найз минь ээ. Мөн энэ өдөр алд бие хоёр болгон хугаж хонгор үрээн тасаж ээж болсон гэрэлт өдрөн тохиолж байна. Чамдаа эргэх хорвоогийн аз жаргал энэ амьдралын хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Хүсэл мөрөөдлийн хон цаг аз жаргал баяр хөөр амжилт тололтоор хөв тавлан ган гоёнд тэмүүлэр миний найзын амьдрал нь үргэлж жаргалтай байг. Мөн энэ өдөр нартад мэдлэлж найзыг миний чиг болгосон хонгор өрдөнд нартад мэдлэлсэн гэрэлт өдрийн мэндийг хүндэтгэн хүргэе. Миний найз сайхан баярлаарай гэд Дорногой аймгийн замын утас манд суугаа хайртай найз Чавдсан Багамда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оюутан ахуй найзууд болох буян жаргал үйлсвэлэг мөнх наран нараас нь зориулсан хүндэтгэлийн аялгау дараах уран бүтээлээр үргэлжлэн хүрч байна. Дорногой аймгийн замын үдс манд суугаа хайртай найз бич авсан Багамда гэрэлт хорвоод мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж ариун цагаан сүү амлаж амьдралын аз жаргал баяр хөөргийг мэдрэх гэж гэрэлт хорвоод ирсэн баярт мөчийн мэндийг хүргэе. Мөн энэ өдөр инхри үрээ амнасаа ам болгон ургуулж алаг үрээн тэмэрч ичи болсон гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Нартад эрхэн найзын жаргалтай болгож хорвоод үр зүрхнийхэн уян голон ирсэн хонгор өртөн мөн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аз жаргал баяр хөөрөөр дүүрэн энэ өдрийг жаргалтай сайхан өнгөрүүлээрэ.
найзтай маш их хайртай юм шүү гэдэг. Оюутан ахгүй найзууд болох буян жаргал үйлсвэлэг мөнх наран нарийнхан зүгээс амт найзуудынхан зүгээс хайртай найзтай төрсөн өдрийн бэлэг болгон зориулах хүндэтгэлийн аялгауг бид ийхүү хүргэлээ. Ингээд жодсон багамтайгаа иргэн холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр хайртай найзуудынхан эрүүл дүүрэн хайрын аялгауг бид ийхүү уламжлан хүргэлээ. Яг одоо амт нөхд нь биднийг чих тавин сонсож байна. Гурван сайхан найзтай юу гэж хэлэх вэ та? За тэгээд өнөөдрийнхэн төлөвлөсөн ажил үйлсэд амжилт хүсье. Ингээд энэ өдрийг аз жаргалтай хизээч мартагдхааргүй сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За баяртай. Баяртай. Утастай мэдчилгээ Монгол шууд онлайн радио. Тэгэхээр энэ цагт үед Дорногой аймгийн замын үд суманд суугаа Жавцсан багамтайгаа холбогдож хайртай найзуудынх нь эрүүл та аялгаугийн хөөрөглөө. Хамгийн сайхан гэрэлт ирээдүйн хамгийн сайхан нөхөрлийн түүхийг хамтдаа бүтээгээрэй. Нөхөрлөл тань үүр дорших болтугай.